Нэгэн тээврийн унагаар үнд хөлбөргөө зорчих эрх бүхий иргэд буюу өндөр настан оюутнууд цагдаагийн албан хаагч нарыг завнааны зарлыг нийслэлээс гаргаж байгаа. Энэхүү мөнгийг олгохдоо тухайн автобусны явсан тоо рейсийг харгалзаад MT150 гэх нэртэй төхөөрөмжөөр бүртгэдэг. Тэгвэл үйлчлэгэнд гараагүй автобусны төхөөрөмжийг суудлын автомашин байрлуулан хотоор явуулж залилсан гэмтэр гарчээ. Эхний 4 сарын байдлаар ийм маягаар 1.6 тэрбум төгрөгийг залилсныг цагдаагийн байгууллага илрүүлсэн байна. Үйлчлэг эрхэлдэг аж ахуй нэгж байгууллагууд нь үйлчлэгэнд гараагүй автомашины MT150 гэж төхөөрөмжийг хувийн автомашинууд олноор байрлуулж одоо тухайн автомашин нь автобусны явж байгаа чиглэлд автобус явж байгаа мэтээр ажиллан хуурамч цаг бүртгүүлж усад онц хэмжээний хохирлогч үйлс эргийг эрүүгийн цагдаагийн газар эдийн засгийн эмчлэг эмсэглэлээс илрүүлэн шалгаж байна. Үйлчлэгэнд гараагүй автобусны MT150 төхөөрөмжийг ашиглаж хувийн суудлын автомашинуудад олноор байрлуулан хуурам эхэлсэн баригдсан. Энэхүү гэмтрэгт Тинүүн Огоо, Тулг Огоо, Тинүүн Дэлгэр гэсэн автобус компани удирдлагуудыг болоод за нийслэлийн нийтийн тээврийн нэр бүхий албан тушаалтнуудыг шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 20461-р ангид саатуулсан байна. За тус одоо гэмтрэгтэй холбогдуулаад нийт 3 аж ахуй нэгж байгууллага удирдлага болон нийтийн тээврийн үйлчлэгийн зочд тээврийн газрын ахлах мэрэгчлэнийг 20461-р ангид цалдуурах тасан сэргийлэх арга хэмжээг шалгаж байна. Өнгөрсөн жилд гэхэд хувийн улсын нийлсэн нийтийн тээврийн компаниудад за төрөөс 50 гаруй тэрбум төгрөгийн нөхөн олгорыг олгосон байдаг. Энэхүү цаг бүртгэдэг MT150 гэсэн төхөөрөмжийг 2013 онд байрлуулсан гэхээр өнгөрсөн 2 жилд дээрх нэр бүхий компаниуд улсаас хичнээн төгрөгийг хийгээгүй ажлынхаа хөлсөнд авсныг таашгүй юм а. Энэхүү хууль бус үйлдлийг дахин гарахгүй тулд нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа 16 хувийн автобус компанид нэгдсэн шалгалтын ажлыг эхлүүлсэн байна. За иргэдийн татварын мөнгө ийхүү хитгэн хүмүүсийн халаасанд сул орж ирснийг илрүүллээ. Ухаалаг төхөөрөмжийг хуурж их хэмжээний мөнгө залилсан 3 компани удирдлагууд одоогоор саатуулагдаад байгаа юм а.